Шудрагсыг тогтоон ард түмний эх оронд нь сайхан амьдруулна гэж сүүлийн 30 жилийн хугацаанд ярьлаа. Гэтэл ард түмний эх оронд сайхан амьдарч чадахгүй байна. За мөн дээрэс нь улс эх оронд нь шудрагаас тогтч чадсангүй. Харин ард түмэн юу гэх бол? Шудрагс гэдэг нь одоо ер нь бараг алга болсон юм шүү. Өнөөгийн нийгэмд бол харж байгаа. Ер нь дээрээч тэрээр ер нь ард түмний нэг ядуурлуулал гэж яхих гэсэн мөртлөө өөрсдөө бол бас тэр өмөр нэгчсэн мөртлөө ард түмнийхээ амьдрал дотор оролцож харагдахгүй юм л дээ. Монголд шудрагаас Махны өнцөл бол одоо ер нь дийлт гац байлаа л да. Энэ төр зас гэж юм байд юм уу? Ер нь бол одоо өчөө байжтэй. Эцүүгээд яах вэ? Энд хэрэг болгох алга танаас нэг жай хаалтч штэ. Бүх бүлээ нэмгдүүлэх бүх юм дагаад юм. Явах нь л гэж яддаг штэ. Монгол ер нь ямарч амьдрал. Явъя гэхлээр өснөө 1000 төгрөг өснөө сая төгрөг гэдэг. Тэрийг ч одоо хийж чадахгүй болохоор ингээл явах юм. Тэгээ нэг өдөр хонгоо өнгөрөөгөл энэ ч зогсоод 8 байд штэ. Энийг бол амьдрал гэхгүй штэ. Энийг бол үхэлж гэж хэлээ. Энийг бол үхэлж гэж хэлээ. Явхынс гэж яддаг шүү. Энэ төр зас гэж юм байд юм уу? Бид их орондоо сайхан амьдрамаа. Гэхдээ хүмүүсдээ ийм орчинд энэ нэг үлдэмэрэг байна.